За, цэцэн дээр хөх тэнгэр байдгаа гэж ярьдаг. Энд гитхийг хүсдэг. Тэгтээ сүүлийн үед бол энэ хэцүү байдалд байгаа. Бүр цэцэн дээр энэ төрийн албаны дээр, засгийн газрын дээр энд байгаа их хурлын гишүүдийн дээр ч гэсэн ийм нэг үл үзэгдэгч гарууд эзэд бий болчихжээ. Ард түмэн өнөөдөр маш их бухимдалтай байна. Яагаад гэвэл ард түмэн энэ алтууйг дарга ярддаг тэр шудраг усын хонглоор цөөн хідэн хүн чирэгддэг гэдэг асуудал биш. Бүгдээрээ нийлээд энэ шудраг усын энэ хавцал руу ордог болох гээд байна. Нөхцөл байдал яг л ийм байна. Бүх юм тогтсон, яригдсан сценарийн дагуу явагддаг боллоо. Төрөө тохиолдлын гээд цаг хугацааны тохироо гээд юу яриад байгаа юм бэ? Эний чи бид нар ямар тэнэг улсууд байгаа шүү, мэдхгүй байгаа биш. Тийм бол хоёр хүнээ зэрэг оруулж ирээд эн чи асуудал болно шүү дээ. Жил 4 сар өнгөртөл хүлээж олцоод одоо нэг хэд хоног яагаад хүлээж болохгүй байна тэгвэл. Тэгвэл энэ маргаан чи яригдахгүй шүү дээ. Улс төрлөө гэж ингэж яригдахгүй шүү дээ. Сүүлийн үеийн цэцдэр болж байгаа асуудлууд бол үнэхээр хүнд байна уу? За ганц цэцдэр гээд ах чинь байхгүй. Энэ эрх баригчдын аашиж байгаа ааш аяган дээр бол үнэхээр эргэлцэж байна. Хууль дүрэм гэж юм байха болилоо. Хүч төрж явдаг байдал дэндлээ. Гэхдээ энэ дотор бас шудраг үнийн талд байдаг хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг би хамааруулж хилээгүү. Тэр хүмүүс өнөөдөр энэ дотроо дугаа бас санал нэгдээд гутраал сууж байгаа гэж ингэж бодож байна. Цогтоо гэд хүн, солонгоо гэд хүн хоёр хүн ярьж байна. Төрөний хэлснээр цог оруулаад ирсэн бол асуудал байхгүй. Цогтоо гэж юу яагаад намайг төрүүлж чөлөөлж байгаа юм бэ гэдэг байдлаар хууль шүүхийн байгууллагад хандах юм бол яах юм бэ? Хандах эрх нь байгаа шүү дээ. Энийг хойшлуулж тэр цог оруулж ирээ. Дээд шүүхэн дахиад хүмүүсээ сонгоод оруулаад ир. Ер нь бол явж энэ Монгол улсын ерөнхийлөгчийн өнөөгийн ерөнхийлөгч батлагыг дэвшүүлэхгүй гэсэн улс төрл явж байгаа шүү дээ. Ард түмэн мэдж байгаа. Тэнэг биш. Жудагтай байжгаад орж ирж өрсөлдүүлээд тэгээ унчвал манайхан лав гоншигнаад байдгүй. Олонхийн шийдвэрийг дагаад явчтээ. Ер нь бол дээч өх харьцангуй бас энийг институтчилж дүрм журамтай болгож сонгон шалгаруулж нээлттэй зарладаг болгож цэгцэрэг талуулын цэцгийн төлөвшөлч гэсэн эрхтэй тийм алхам сайн бол хийсэн гэж бодож байна. Өмнө бол одоо жишээлбэл амарснаа гишүүнийг эргүүлэн татгад дээч өхийн танхимаараа санал болгож томилцоод ганцхан ерхий шүүгч бичиг явуулаад эргүүлэн татсан бол үндсэн хуулийн том зөрчил болж ирсэн. Цэцгийн хараат ус байдал талдж ирсэн үлдэгдэл. Энэ бол тэр ухаан их хурал дээч үхэн хийсэн үндсэн хууль зөрчсөн үйл гэж дүгнж болох шийд. А энэ удаа бол ингээд нээлттэй сонгон шалгуулт явуулаад эрдэмтэн судлаач доктор нуу санал хураалт явуулаад дэг журамтай гаргаж байгаа бол энэ бас нэг сонгон шалгуултын шин зарчим нэвтрүүлж байгаа бас талрахгүй шүү дээ. А гэхдээ энэ бол удаасныг зөвдөх хэлбэр биш.